Сайн байцгаана уу? Налгчуудаа хайртай мэдчилгээ хүргэлтийн эрхэм үзэгч та бүхэндээ ээлжид шинэхэн дугаараа төлөвлөх гэж байна. Бид энэ цаг мөчид төрсөн өдрийн баяранд төхөж байгаа хайртай ээж Саран Туяада хэмээн хаяглаж алс хулсгуугаа амин хайртай охтууд болох Отхон Туяа нэргүй хүү нарийнхан зүгээс илгээсэн маш гоё гинтийн бэлгийг уламжлах гэж байна. Ээжитэй орчлон баян шүү дээ. Энэ л хайрын дээрээ эвийлэн хайрлаж өсгсөн ээжийг нь маш гоё гинтийн бэлгээр баярлуулцгаая. Бидэнтэй хамт байгаарай. Сайн байна уу? Саран Туяа гэх юм байна. Орчхоо. Сайн байна уу? Баярын мэнд хүргэе юм ээ. Мэдчилгээ үргэлт маань үргэлжилж байна. Бид ээлжид гинтийн бэлгээ уламжлахаар манай шинэхэн зочин Саран Туяатай уулзаад байна. Танда энэ өдрийн мэнд хүргэе. Бас төрсөн өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Гадаа маш гоё өдөр байна. Хувьтай хүн хур борооноор гэдэгчлэн таны минь хүмүүний орчлонд мэндэлсэн энэ гоё баяр дээр баяр нэмэхээр их гоё цэцгийн баглаа охиноор нь дайгаад өгөөд явуулсан байна. Тэгэхээр ер нь хинээс юм бол танд нэг хүлээж байгаа хүн амт байна уу? Тийм. Мэд гадаалгатай. За тэгвэл охин нь учир явдлын тайлбарлаж өгье. Энэ мэдчилгээ их холоос, их эртнээс бас маш урт захидлыг өөртөө агуулж ирсэн. Тэгэхээр эхлээд охин нь танд над руу илгээсэн захиаг нь их тод чангаар уншаад өгвөл бэлэгний учир тодорхой болох байхаа. Сайн байна уу? Хайртай ээж минь ээ. Тандаа энэ өдрийн мэндийг хүргье. Хоёр охин нь танд чин сэтгэлийнхээ үгийг энэхүү захианда шингэн бичиж байгаадаа маш их баяртай байна. Ээжээ, бидний төлөө зориулсан таны хайр, халамж, хичээл, зүтгэл, золиос бүхэнд үгээр илэрхийлэхийн аргагүй их баярлаж явдаг юм шүү. Хүний нутагт амьдрах амаргүй бүх цаг мөчид бидний хамгийн том түшиг, хамгийн дулаан сэтгэлийн эзэн нь байж, үргэлж урам хайрлаж, итгэл өгч ирсэн та биднийг хол байсан ч гэсэн сэтгэлээрээ үргэлж бидний дэргэдмэн байдаг болохоор бид өөрсдийгөө хизээж ганцаардаж байна гэж бодож байгаагүй шүү. Ээж, таны минь хайр бидний амьдралын хамгийн том бэлэг юм аа. Бид таны охин болж төрсөндөө үргэлж бахархаж бас талархаж явдаг. Хайрт ээжтэй эрүүлэнх урт удаан насалж үр хүүхэд ач зээ нарынхаа инээд хөөрөөр хүрээлүүлэн аз жаргал элбэг дэлбэг амар амгалан амьдралыг эдлэн үргэлж инээн сэглэл дүүрэн бидэнтэйгээ хамт байхыг чин сэтгэлээсээ хүсэн ерөөё. Бид танийгаа үргэлж хайрлаж бас хүндэлж ачийг тань хариулж явах болно. Хайртай шүү ээжээ. Та бол бидний хамгийн эрхэм хүн. Хайрын дээдээр инхрийлж өсгсөн таны амин хайртай охид Отхон Туяа нэргүй хүү гэсэн. За эмээ, охтууд нь энэ мэдчилгээг их удаан төлөвлөсөн. Тэгээд одоо тэр хийж байгаа бичлэг байна штэ. Тэрийг үзээд догдлоод нөгөө ээж юу болсон бол яасан бол гэд хүлээж байгаа. Яг одоо охтуудаа хэлхийг хүссэн үг байгаа болох байлцээ. За хоёр охиндоо баярлалаа. Аж аргал сайн сайхан амьдралд нь бүх юм төгсдөгч дүүрэн байхыг л өгсөй дөө. Охтуудаа ээж нь яхаа хань болохыг бодно. Баярлалаа. За баярлалаа тэгээд. Элсэн говийн ширхгийн тоогоор ээжтэй үрсэн дэндүү хайртай эвэлсэн сүүгэн залгилж энэ орчлонд хүн болсон учраас ээж минь та энэ орчлонгийн хамгийн мундаг, хамгийн том шүтэн юм шүү. Огт нь одон гаригийг шүтдэггүй, огторгүй тэнгэрийг ч шүтдэггүй, олны хилам хараал өрөөлийг ч онцоор шүтдэггүй. Орчлонд харин ганцхан ээжийг шүтэж дээдэлж явдаг. Та минь бидний хамгийн том шүтэн, сайн ээж, бас сайн эмээ байдагт баярлалаа гэсэн маань. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээрээ миний эмээ. Баярын мэнд хүргэе. Баярлалаа. Хонгон хараараа инрэн жаргана